Орхон аймгийн стандарт хэмжээний хилцээний сорилтын лаборатори нь 2026 оны эхний хагас жилд улсын бяцаагчийн хянах шалгалт болон аж ахуйн нэгж иргэдийн хүсэлтээр ирүүлсэн 3573 дээжинд 10636 үзүүлэлтээр хийм хор судлал, нянз судлал, үр хорой зэрэг шинжилгээ хийж гүйцэтгсэн. Лабораторийн хүчин чадал үйл ажиллагааны цар хүрээг нэмэгдүүлэхээр Баян өндөр сумын орон нутгийн хөрөнгө оруулалтаар үндэсний бүтээгдэхүүнд хөгс мөг эзрийн гаралтай Элиза оншигч малын гаралтай үндэсний түүхийн бүтээгдэхүүнд антибиотикийн үйлдвэрлэлд тодорхойлогч багжийг авч суйрлуулан ашиглаж эхлэх байна. Энэ хоёр багжийг ашигласнаар үндэсний бүтээгдэхүүнд 7 төрлийн хорт бодис буюу токсин, малын гаралтай түүхийн бүтээгдэхүүнд 4 төрлийн антибиотикийн үйлдвэрлэлд тодорхойлох боломжтой болсон юм а. Лабораторийн шинжилгээний үр дүнгийн бодит байдлыг хангах ур чадварын сорилтын хөтөлбөрт 4 бүтээгдэхүүнд 4 үзүүлэлт тодорхойлох шинжилгээ хийж хангалттай гэсэн үнэлгээ авсан юм а. Мөн лаборатори хоорондын харьцуулах шинжилгээг төлөвлөгөөний дагуу Эрдэнэ төлөвлөрийн чанар хяналтын төв лабораторийн химийн судлалын үзүүлэлтээр нийслэлийн лаборатори Хөвсгөл аймгийн Алтан дулаан компани лабораторитой ус болон уйланд химийн судлалын шинжилгээг хийж лаборатори хоорондын шинжилгээний үр дүн гарсан юм а. Анхаарлаар уншуулсанд баярлалаа.